Дурын тэргүүн Даваадорж та бүхнийг уулзсан. Сайхан баярлж байна уу та? Сайхан, та нар сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. За, Увс аймгийн баяр наадамд сурынхан маань хэр өнгөтэй оролцов? Увс аймгийн баяр наадамд Увс аймгийн тамирчид, харваачид маань өнгөтэй оролцлоо. Тэгээд 2 дугаар байр, 3 дугаар байр, тэгээд 5 дугаар байр, 4 дугаар байр эзэлсэн. Тэгээ хүүхдүүд маань алт мөнгө хүрэл медалиуд авсан их сайхан тэмцээн боллоо. Ингээ манай энэ жилийн баяр наадамд 8 аймгаас тамирчид оролцсон. Тэгээд аймгийн мэргэн, тэгээд аймгийн гарамгай, гоц, тод, онч гэдэг ингээд нийтдээ 8 харваач бол цол авлаа. Ингээд бид бүхний жилд нэг удаа болдог улсын баяр наадмаар энэ цол авсан нь болохоор авахаар аймгийн цол авахаар дараа нь улсын мэргэний дараа эрэмбэлэгддэг учраас сүүлийн үед манай харваачид маань орон нутагтаа ирж их сайхан харваж байгаа. Тэгээд манай Увс нуур клуб энэ жил байгуулагдсан байгаа. Улаанбаатар хотод Увс нуур клубын маань тамирчин хүрэлцэн ирж одоо гарамгай харваач болсонд одоо бид бүхэн бас баяртай байна. Тэгээд орон нутагтаа харваж ажиллаж амьдарч одоо харваж харваач хийж яваа олон аймгийн мэрэгчүүд байна. Тэд нар маань өнгөтэй сайхан баярлж одоо өнгөтэй сайхан наадлаа. Одоо удахгүй 15-наас Тосон цэнгэлд улсын аваргад одоо бид нар явахаар бэлтгэл хийж байгаа. Ингээд та бүхэндээ наадамдаа сайхан баярлаараа. Бид бүхнийг харвааг ирж үзэж харж сонирхож ирсэн ард түмэндээ маш их баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Сайхан наадаараа бас дараа. За, баярлалаа. Сайхан наадаараа. За. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Шанар брэнд.